Сэд асаг эрүүл мэндийн зөвлөгөө нэвтрүүлэг маань эхэлж байна. Өнөөдрийн сэдвээр өрхийн эмийн сан гэсэн сэдвийг бид нэр ярилцахаар болсон байгаа. За манай студид зочин хөтлөгчөөр Бадам Цэцэг доктор маань хүрэлцэн ирсэн байна. За сайн байна уу? Сайн байна уу? За энэ нэвтрүүлэг зочин хөтлөгчөөр оролцож байгаа одоо бас их таатай байна. Яагаад тэгэхээр өрхийн эрүүл мэнд гэдэг маань өөрөө бас их чухал зүйлсээ нэг. Тэгээд өрхийн эрүүл мэнд тэр тусмаа өрхийн өрх айл байх ёстой анхан шатны тусламжууд эмийн сангийн талаар ярилцах болно гэх зөв зүйтэй зүйл юм аа гэж бодож байна. Тэгээд өрхийн эрүүл мэндийн одоо өрхийн эмийн сангийн талаар нэгэнт ярьж байгаа хувьд одоо би таныг одоо таныг бас өөрийнхөө одоо өрхийн эмийн сан тэр дундаа өрхийн гэр нь одоо эрүүл мэндийн эмчилгээнд ялангуяа тийм ер нь хэр их одоо үртгийг одоо мөнгө зарцуулдаг вэ? А тэгээд тэр талаас нь бас та нэг өөр жишээ болоод хуваалцаач. За би ч гэдэг 3 хүүхдээ ээж байгаа. За тэгээд манай өрхийн за яг ер нь аль нөгөө дундаж зарцуулагддаг зартлаг бол ер нь тооцож үзэж байгаагүй юм байна. Аа. Тийм. Гэхдээ яг хав нөгөө өрхийн эмийн санд байдаг нийтлэг хэрэглэн гэх юм бол урдчлан сэргийлэх зариулттай бэлтгэмлүүд ер нь хин хийгдэлдэг. За тэгээ анхны тусламж шаардлагатай бинт ч гэдэг юм уу хөвөн болт ариутгалын усамлууд заам зайлах тамидын сэвтэдийн ч гэдэг юм уу тиймэрхүү бэлтгэмлүүд бас байна. За яг ханаад хөрөх хүүхдүүд яах ингээл ханаалгаал ханаад хөрөх гээл хэлэхээр нь уулгацдаг. За АЦЦ ч юм уу зэр шингэх хавлах за ахлар феномен ч гэдэг юм уу харшлын гаралтай юмуд бас байна. Тийм. За тэгээд витамин уу тий. Ханиалгын бизнес бол байгаах гэж бодоод байна шүү дээ. Ер нь тиймэрхүүл. За тэгээд тий төлхөө байдаг. Дээрээс нь яг нэг өвчин намдах зарлагтай ганц хоёр юм уу бас байна. Ер нь эдгээр нь одоо шин таны одоо юу гэдэг чинь гэр бүлийн хувьд одоо хэр их одоо эдийн засгийн хувьд дарамт учруулдаг байна. Мэргэжлийн хүний хувьд гэх юм уу тий эсвэл одоо ханиад томвол ер нь галцоо хүүхдүүдэд бол тусдаг элбэг тохиолддог хөвчл. Тэгэхээр тэрний сэргийлэх талын арга хэмжээнүүдийг илүү төлхөө авдаг. Тийм. Заам зайлах зэхмлүүд, янз бүрийн урамтлын гаралтууд гэдэг юм уу те тиймэрхүү бэлтгэмлүүд төлхөө хэрэгэлдэг. Тэгэхээр нэг эдийн засаг тийм хүндрэл учруулахар төвшөнд бол харцсан го гайгүй. Тийм. Тэгвэл та бол гэр бүлтэй их одоо маш сайн анхаардаг те. Их тийм одоо хариуцлагатай ээж байна гэж хөвдө бодож байна. За тэгээ бид нар бас өнөөдрийн одоо сэдвийн үрэнд бас одоо ер нь ард иргэдийн хувьд одоо өрхийн эмийн сан ер нь ямархуу байдалтай байдгийг тухайн өрх маань өөрөө одоо тэр эмийн хэрэглэн өөрөө тухайн өрхийн одоо төсөвт хэр их зардал болж одоо тусдаг вэ гэдэг талаар бас жишээ олгоод бас манай Бадма доктор болон миний би одоо энгийн одоо хоёр айлыг сонгож бол очиж үзсэн байгаа. За тэгэхэд тэр нэвтрүүл бичлэгтэй тэгээ танилцъя тий. За тухайн айл маань ямар байдалтай болсон бэ? Сайн байна уу? Наваа Түмс гэдэг. Би Хятадд төрөө удирдлагын менежер сурвалж сурж байгаа. Одоо ам бол гуруулаа. Сайн байна уу? Намайг Инхтэй гин гэдэг. Бүгд ам дахтад алдурсад хуулийн чиглэлээр доктор амгалж байгаа. Ам бол гуруулаа. 8 настай охинтой. Тэг гэр бүл болоод 10 жил болж байна. Өрхийн эмийн сан байгаа бол бас тэрийгэ танилцуулаач ээ боломжтой бол гэж хэлэх гэсэн. За манай гэр бүлийн эмийн сан гэж нэг ийм нэг чихний хайс санал өрн байж таа. За энэ за би ангалах гэж. За энэ нэшээ тавьчихлаа. Одоо иймэрхүү л юмнууд байна да. За энэ бол бинт байна тийм ээ. Энийг одоо та ямар нэг гэмтэл мэдл авсан үед бас хэрэгтэй. Манай хүүхч нөгөө 8 настай хүүхдэд болохоор энэ тийнд унж бэртэх асуудал ихтэй. Тэгээд болж игэл нөгөө хөнгөхгүй би хөнгөр ингээд шахан сүрлэгэр хүмний үлц өгдөд идэв чи тээ. Тэгээд бентэр жоохон сүрлэлчрүүл арай дээр үг юм болов уу тээ. За энд нэг бас юм байж байна. Энийг бас авч хэрэглэж байгаа юм байна тээ. Тийм манай жоохон юутай байгаа. Эмээлэгтэй байгаа болохоор сайхан авч ирсэн. За ер нь гэхдээ миний бодлоор эхнэр арай нөгөө эмээ илүү мэдж байгаа болов уу гэж бодож байгаа юм. Юу гэж бодож байна? Тэгээ
ханаа төрцөн байгаа болохоор ямартайч хаалганы цацлага гэдэг нэг юм, ямартайч залуу хүмүүс гэдэг урамлын гаралтай хэр нэг юм авсан байгаа. Тэгээд ханаатанд л одоо сүүлийн үед бол авсан юм маань энэ снип гэдэг нэг юм байгаа. Энийг бол ууж ийн. Бас дээрэс нь АЦЦ гэд том иймэрхүү цэр хавхлах юм сүүлд бас нэг юм авсан байгаа. Бас АЦЦ-ийн дараагийн үе гэсэн баха. Тэгээд эмийн санал болгосноор ямартайч аваад энэ бас АЦЦ-д адилхан үйлчлэгээтэй гэсэн цэр шингэлэх. Тэгээд ерөнхийдөө цээж хорсдог учраас ийм бас палиогел гэд иймэрхүү өрнүүд янз янз зэл юм байгаа. А мэдээж айл болгонд бид нар юу байгаа шахны ленд нүүрс те. За энд нэг бор юм бас байна. Энэ юу? Иммуновис гэж байх юм. А энэ нөгөө нэг дадлаа дэмждэг юм. Дадлаа дэмждэг юм байна. Энэ юу гэж вэ? Таруун шир гэж байна. Таруун шир тийм хүүхдтэй нөгөө сүү халаа. Тэгээ энэ азитрон гэд бас нэг юм байгаа. Хүүхдтэй авч өгсөн антибиотик. Энд бас нэг шар юм харагдаад байна. Энэ юу вэ? Боронк гэсэн гэж. А тийм энэ уушны гаралтай нөө ханиалгын юм байна. Аа тийм байна. Ер нь ханиа тамааны юмнууд бас илүү бас төлхөө харагтаад байна тийм ээ. Ерөнхийдөө бол одоо яг өрхийн юм сам нь бол иймэрхүү юмнууд байгаа юм байна шүү дээ. Аа. Тойрын үед ер нь одоо жилдээ эсвэл одоо сартаач гэдэг юм уу? Эмэндээ ер нь хэдэн төрөг ер нь зарцуулдаг байна. Би тойрын үед болохоор банк тогтмол бас Монгол байгаад гэдэггүй. Би тойр урд суралцж байгаа учраас өвөлдөө зундаа ойролцоогоор 2 сарын хугацаанд ирдэг. А өвөлд бол ялтчгүй юмний шаардлага гардаг. Ханиад том уу тэгээд тархлаагаа дэмжих гээд Монголд л эмиг тэр нарийн хэцлүүдэд ингээд яг ингээд өвдцэн үедээ ч юм уу ханиад төрчлээ ямар юм уу хөө одоогийн энэ үед гингүүд эмийн санчин санал болгосноор нэг юм яг курсээр наавал ч юм уу яг хэд хоног ууж ийж идэх хөнгөт 7 хоног 5 хоног гэсэн байдлаар хэрэглэхэд ойролцоогоор нэг юм аваад гарахад ойролцоогоор доороо ийж нэг 20-30 мянган төгрөг зарцуулсан байдаг. Тэгээд давтамж нь 1-2 удаа гэдэг чинь одоо баг бид хоёр ирээд 2 сар байх хугацаанд доороо ийж нэг 100-аад мянган төгрөг юмдээ зарцуулт юм уу хүүхдтэйгээ хамт. Урд бол эмний үн маш өндөр үнэтэй. Таан дандаа урмлын гаралтай бүтээгдэхүүн байлгах хэрэглэхийг зорддог. Антибиотикоос илүүтэйгээр тийм утгаараа урд бол сар гэхээс илүүдгээр хагас жилдээ ойролцоогоор 1-600-аад мянган төгрөг бол хамгаалттай зарчдаг. Тий, өвдөхгүй тулд. Тий. Тэр жилдээ бол нэг одоо ойролцоогоор бараг нэг сая орчим төгрөг зарцуулж байна гэсэн үг юм байна, тийм ээ? Тий. Одоо энэ бидний хувьд их ингээд иммунод ингээд зарим юм нь бол магадгүй хэрэглээд дуусаад үлдэгдэл нь байгаа байх гэж бодоод байна, тий. Зарим юм нь бол яг одоо хэрэглэж байгаа юмнууд байгаа. Тэгэхээр энэ дээр нөгөө одоо та яг эмийнхээ хайрцагт аваад хадгалчлаа гэхэд хугацааг нь ер нь хэр анхаардаг? Одоо шинэ энэ дээр нэг юм дуусаад үлдлээ гэхэд тэр тухайн юм нь эргэж одоо ашиглахдахгүй хаягддаг тохиолдолд юм хэрэг байдаг вэ? Нэг анзаарч бол тийм анзаардгүй. Тэгэхдээ олцсон нөгөө ихэнх юм нь ч нөгөө сөрүүн тийм нөгөө шууд нарны цуслаас хол гэсэн газар байлах хэрэгтэй гэсэн болохоор би тэр нэг иймэрхүү төмөр саунд хийгээл яг дийлэх юм яг бүр яг өөрт заримдаа бид нар ч гэсэн нэг юм ууж байгаа 7 ноо гэж гайгүй идэгчгээр дундаас нь хайчдаг шүү дээ. Тэгэл тэрийг яг давтамжинд ойрхон өвдөхгүй л бол тэгээд нэлээд удчихаараа хуцаан буцааг нь харж байгаа дуусах бол хэрэгэлчин тэгээд дийлэх юм тэгээ хаягдаал шинжлэгдээл явдаг гэсэн. Хоёр та маш их баярлалаа. Тэгээд манай одоо нэвтрүүлгийн ивент дэвтэрч болохоор Монсеми үлдэр байгаа. За тэгээд Монсеми үлдэртэй болохоор та бүхэндээ зориуллаад энэ натуретгээд одоо хүүхдийн үл төвчин байгаа тархлаа дэмжих. За тэгээд Салимон гэдээ бас тархлаа дэмжих бэлтгэмэл. Одоо яг энэ өвлийн ханаа том бас илбэгтэй энэ үед бол бас тохиромжтой гэж бодож байна. За тэгээд Питагрип гэдэг энэ бас одоо нөгөө ханаа томд хэрэглэдэг юм бүтээгдэхүүн байгаа. Энийг болохоор та бүхэн бэлэг болоод бас гэр бүлийнхээ дархлааг дэмжээрэй. Урдсан сэргэлээрээ гэдээ бас өгч байгаа шүү. За баярлаа. За баярлаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монс эмийн үйлдвэр. За тэгээ сайн энэ залуу гэр бүл дээр очиж утсан байгаа. Тэгээд таны хувьд бас юу гэж бодож байна?
Тэг ер нь их залуучуудын дунд их хэвчлэн л тохиолддог л зүйл шүү дээ. Тэгэл бас яг хоёр залуу маань хэлж дээ те. Нөгөө эм авч уучаад тэгээд гайгүй болохоор нэмээ орхичдаг. Тэгээ үлдэгдлийг энэ тэр савнда хийждэг байх нь шүү дээ. Тийм тэгээд тавтамч нь ойрхон биш бол тэгээ харж байгаа л хаягдчихдаг гэж юм. Тэгэхээр энэ ч бас имийн зохисгүй хэрэглээтэй холбоотой асуудлууд бас гарч иртэл юм гэсэн үг л дээ. Тийм. Гэтэл бас нөгөө миний бодлоор бас эм гэр бүл аюу гэдэг чинь өөрөөсөө одоо хүссэндээ ч гэдэг юм уу те ийм байдал бол хүрээгүй болов гэж бодож байна. Магадгүй эмийн одоо зөв хэрэглээ те яаж одоо хэрхэн зөв хадгалах уу эсвэл хэрхэн зөв хэрэглэх үү гэдэг талаас мэдээлэл бол бас хайцангуй бас бага байгаа лу. Ялангуяа би бол нийт одоо ард иргэдийн хувьд бол тийм байгаа байх гэж бодож байна. Тийм ер нь бол манайханд эрүүл мэндийн боловсролын талаар сурталчилгаа ч бас муу явагдаж байна. Өөрсдөө ч бас тэр талаар мэдээлэл муутай байдаг учраас ер нь эмийн зохисгүй хэрэглээ гэдэг бол их толгомдоод байгаа асуудлаа нэг л дээ. Тийм. Тэгээ бас энэ өрхийн хувьд сайд та хэрэг сонссон бах те. Сая жилдээ нэг сая орчим төгрөг эрүүл мэндийн зардал зарцуулж байна гэдэг тэгж байгаа. Гэтэ энэ нөгөө талдаа зөвхөн одоо өвдсөн үед зарцуулж байгаа одоо эмди зардал гэж бол ойлгохтой байгаа гэсэн. Гэхдээ бас энэ хоёр хос маань урд хятад сурдаг гэж байна шүү дээ. Тэгээ тэр хугацаанд яг өвчлөхөөс сэргийлж эм урамлын гаралтай эм зөвхөнлүүдийг хэрэгэлдэг гэж байна шүү дээ. Тэгэхээр бас яг өвдчихсэн хойно гэж бас ойлгож болохгүй байна л да. Тийм байна тий. Тэгээ миний хувьд болохоор тэтгэврийн насны хүмүүсийг бас төлөвлөлт олгоод нэг настай аль оцсон байгаа. Тэгээд тэр бичлэгийг бас хамтдаа үтцгээе. За. Сайн байна уу? Сайн байна. За, сэт хасаг эрүүл мэндийн зөвлөгөө хэтрүүлгээс явж байна. За, тэгээд тантай танилцах юм аа. Та хэмтлээ. Намайг Цэглма гэдэг. Би 68 настай. Улсад 30 гаруй жил ажиллаж байгаа. Одоо гавьны хамралтанд сууж байгаа. Автосоцд насаараа ажилласан. Нэмэлт хүн байна. Манай нэвтрүүлгийн гол зорилго юу вэ гэвэл айл өрх болгонд байдаг өрхийн эмийн сантай танилцаад тэгээд тэрний дагуу одоо ямар юм бэлтгэл байвал цохимжтэй байдаг талаар энэ сорилцлогын нэвтрүүлгийг билдэж аваа. Би ч бас өөрө өдөр тутмынхаа эмийг дуусна хэрэглээд хүүхдүүдийн эм бас тустаа. Тэгээ миний бас байнгын уудаг эмнүүд бас тустаа ингээл ангилцсан ялгцсан байж итгэв дөө. Хэрэглэхэд амар байдгийн зүгээр би бас өөрөө бас хүмүүж мэдхүү бас хүүхдүүдэрийн юм ахвах болвол тус тустай замбраатай байвал зүгээр юм уу гэж боддог байхгүй би сайхан ангилсан байдаг байх юм. За. Одоо өдөр тутам уудаг юм бэл энэндээ хийчлээ. Энийг би шүнжчихсэн хажуудаа тавьчаал бас хүмүүж мэдхүү дараа тэлтүүл энэ бай. Энэ бас зүрхний юм. Нэри боксин уу тий. Энэ одоо толгойны юм. Энэ бас өвчин намдах юм. Иймэрхүү юмнууд миний ойр зургийн юмний хэрэглээ бол наад болчихно л байна да. Тэгэхээр наадад байх шаардлагатай юмнууд бол энэ аспирин 100 гэдэг. Тий. Энийг үл би аав аспирин 81 юм уу 100 гэнэ одоо ер нь бол байнга уудаг. А тэгтээ хугацаа дуусан мут би шууд хичнээн ширхэг байсан ч хайдаг. Аа. Хугацаа дуусан ань бол уудаггүй. Аа. Тийм байгаа. Энэ нэг аяа бас өвдөг үе юм уу ч бас өвснө. Тэгэхээр нэг энэ тосыг үл төрхтгий. Тэгтээ бас л өвчин намтайгаад бас сайн л үйлчлэгээтэй юм хэлээ. А энэ бол бас би бас өндөр настай даралт ихтэй зүрх судасны өвчтэй хүн болохоор ингээд даралтны нэг тарэ эвлийн. А тэгээд нөгөө зүрхний нэг тарэ нэг удаа гэн шприц тэгээ хүүхдүүдтэй хэлээд энд хийдэг байхгүй юу? Хүүхдүүдтэй бэлдээд юмыг яаж мэдхүү гэдээ тийм мэдхүү даралт ихтэй эдгийн тий одоо өөрөө тийм тэнд байгаа шиг хэлэх чадваргүй болчвол энийг надад авч хийгэрээ гэд нэг юм хүл юмнуудыг энэ ойр зурдаа хийж байгаа тий. За дахиад би боксин гэдэг ч юм тий. Зүрхний юм хүл юмнууд байгаа. Тэгээ яг зөвхөн хугацаанд дууссан юм уу ингээд уусан юмнууд хайштай таашлаа таяад идэх штийг одоо тэгээл ийм их хөл юмнууд баг. Энэ манай хүүхдүүдийн одоо гэрийн хэрэглээний юм их юм. Энд бол ийм ариутгын. Ариутгын. Тэ төргөн тослон чинь. За ариут. Одоо гар уруугаа сайлж юм яад тэ биэнд тэ. Ийм хэрэглэн тэ биэнд тэ. Энэ л бас л нөгөө хүүхдүүдийн л юм гэхэл нөгөө ходоод модоод нь гинт өгдөл бас яг гоо гинт халуур бол бас одоо юг уух юм иймэрхүү юм тийм. Энэ бол бүр би нэг одоо 3 дугаар ангийн нэг
цэг хүүтэйг тэгээд охинтойгоо ингээд хөргөнтэйгээр дөрүүлээ хамт амьдрал. Энэ бол гол нь энэ дүүд одоо манай нэг жоох хүүхдийн хэрэглээ. Тийм жоох хүүхдийн хэрэглээ нэг. За ханаа томооны үед хэрэглэх ахын шатны тээ. За энэ жор тав юм шиг байна тээ хөргөнгийн. Энэ бас хэмээ яаж юм хоолны хордог болж магадгүй гэсэн иймэрхүү. Энэ л юм. Энэ бас өвчин нам тахлаа гэж юм уу. Ингээд байж идгээ нэг бол энийг нь шууд удлал нөгөө төгс жоох хүүхдтэй. За энэ ч бас линекс гэж байна тээ. Бас ходоод гэсэн ямар болвэл юм. Үнэхгүй. Эхлэл байна да. Тэгээ энэ хүүхдүүдийг одоо ханаад жоохон хүүхдийг ханааднаас урчин сэргийлэх одоо ямар арга байт юм бэ? Янз бүрийн ханаад байгалах юм нэг одоо хөрсөн үед нь ийм өндөр тунтай, ийм өөхөш одоо хөрхөөс нь өмнө урчин сэргийлэх л одоо ямар ер нь бол нөгөө хүүхдийн эмч нар ч гэсэн бас зөвлөдөг шүү дээ. Тэгээ хүүхдэд аль болох дааруулах гээд улаан байлга. Тэгээ нөгөө ахуй талаасаа хоол, унц, шүлтэй хоол сай дүүл. За тэгээ олон нийтийн газраа битгий авчаав гэдэлээдэг шүү дээ. Тэгээ тэрнээс гадна бас нөгөө ханиадны вакцинуудыг бас зөвлөх гэж зүгээр. Нөгөө уйлрал та яг ханиадны уйлрал эхлэхээс өмнө сэргийлээ. Ханиадны вакцины хэлэгдэх юм бол ханиад хөрх эрсдэл нь буурна. Дээрээс нь хүрсэн ч гэсэн арай хөнгөн хүрдэг юм. Тал байгаа. Дээрээс нь бас нэг хүүхдүүдэд шингэн юм сайвалгаа, дархлаа дэмжих витаминууд байдаг юм уу янз бүрийн. Тийм билээ. Хүүхдийн тунгаар эмчийн зөвлөгөөр хэрэглэх юм. Эмчийн зөвлөгөөр хэрэглэх юм. Тэрнээс биш дураараа сайн. Энэ сайн тэр сайн гэсэн болох нь бас хэрэглэхгүй эмчтэй үзүүлээд эмчнэр маань бас өөртөө зөвлөн шүү дээ тий. Ер нь асуугаад сэргийлгэд ямар витамин ч юм уу тий бэлтгэл хэрэглэвэл зүгээр байдаг вэ гэх эмчийн зөвлөгөөтэй жахан хамгийн зөв зохистой за жишээлбэл одоо би энэ чинь ингээд ганц нэг антипод антиадкууд ингээд байна л та тий. Тэгэхээр та энийг одоо ууж агаад үлдээч үү одоо бас сүүлийн үед антиадкууд маань бас заавал энэ чинь жороор олгодог болсон шүү дээ тий. Тий яг хүүхдээ ханаа төрсөн үед нөгөө эм чинь жороор авчих ууж агаад үлдсэн байх. Тий тэгээд нөгөө 5 хоног уугаарай гэхээр нэг 4 хоног болгочаал нэг хоног мөнгө энэ яг тэгээд үлдчихэж байгаа. Тэгээд үлддэгдээ тээ. Тийм яг зүгээр 5 хоног уугаар ихэд эн чинь 10 ширхгээр ирнэ. Эсвэл тийм юм. Тэгээл авцсан тэгээл байж гин. А айгуул эн чинь дараа ханаа төрөх нэг цагаал юм байна шүү дээ. Тэгээл хэрэгжих нэг ингээл ингээл хугацаа нарай дуусаагүй юм чинь ингээл ингээл байлгаж байгаа. А хэрэв хугацаа дууссан бол хэрэглэхгүй л дээ. Тэгэл тийм. Хугацаагаа бас шалгана гэдэг бол их сайн. Зөв. Тийм. Хугацаагаа бол байнга шалгаж ийдгийг. Тэг хүүхдийн хам дээр бүр сайн шалгана. За өөрийнхөө гэж хайж хэтрүүлж магадгүй. Тиймэрхүү юм бас байж дээ. За өнөөдрийн манай болонд оролцож өөрийнхөө өрхийн эмийн санг танилцуулсан танд баярлалаа. Тэгээд манай ерхий ивент тэтгэгч Мос эмийн үйлдвэрээс танд энэ бакан гарын бэлэг өгч байгаамаа. За тэгээд энд маань та түрүү надаас асуусан шүү дээ. Тэг хүүхдүүд одоо ханаа томноос сэргийлэхэд ямархуу эм бэлдэмлүүд байвал зүгээр вэ гэдэг натур вид гэд манай үндэсний үлдэрэгт олон жил болж байгаа манайхан бас хэрэглээд заншсан та бас энийг бас сайн мэдэх бах те. Салимон гэдэг дархлаа сэргээх ийм бэлтгэл бас аруулсан байна. Тэгээд бол хэрэгэлдгээ хэрэгжилээс. За бас энэ витагрид гэдэг манайхан одоо бас их хэрэглэж заншаад байгаа те. Витамин С те, айс жимсний, чатран жимсний гэсэн юм хоёр төрөлтэй бэлтгэл байна. За тэгээд салимоник юугээр нь хийсэн курсээр нь 3-1 курс юм байна тий. Би ч одоо ганцыг авч очил болчихдгийг шүү дээ. Тэгвэл одоо энэс биш 3-ыг л ууж явах юм байна л та. За тэгээд өнөөдрийн сэт хасаг зөвлөгөө нэвтрүүлэгт манай оролцсон танд баярлалаа. Тэгээд танд ирүүлэн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөө. За эми 200-ын хэрэглээний талаар үнтэй зөвлөгөө өгсөн та нарт ч гэсэн баярлалаа. Ажил үйлс нь улам өөдрөг байхыг хүсье. За баярлалаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монс эмийн үйлдвэр. За манай цайл нэг имэрхүү байла. Тий. Тэгээ бас настай хүн ихэд англиад бас юм яаж мэдхүү бас хэрэглэх юм бэлтгэлүүдгээ хүүхдүүдтэй захиад бас тусад нь бэлдсэн маань бас надад их зүг зүйтэй юм уу гэсэн бодол бас төрж байла. Тий. Бас заримдаа тэгж юм тий. Антибиотик одоо хэрэглээд үлдчих юм бол ингээд хадгалцдаг аа. Тэгээ хэрэг одоо ийм
одоо дахиад хэрэглэх шаардлага гарвал бол тухайн үед хэрэв хугацаанд дуусаг бол хэрэглэнэ гэдэг жийлж байна. Гэтэ бас хэрэв тухайн антибиотик нь одоо хугацааны мэдээлэл нь ялангуяа одоо ийм одоо хайрцаг савын ингээ хайчилсан ч гэдэг юм уу жижиг шахамлууд бол ер нь бол бас бүрэн мэдээлэлнаас хайрцагын дараа үлдээд байдаггүй тий. Хэрэв тийм тохиолдолд бас эрсдэлтэй л ер нь тийм ихэр бас ганц энэ айлч гэлтгүү одоо бусад айлууд бич та бас ахтуу найц нөхөд гэл ингээл орно штэ тэр нөгөө мэрэгжлийн ойролцоо гэдэг ч юм уу им энэ юм чинь юунд дуудаг үлээ яадаг үлээ гэл гаргаж ирэл харуулдаг л да тэг ерөөхдөө анзаарч ахад хүмүүс нөгөө ингээд хэрэглээд хоосорцсон сул хэсгээ хайчлаад зөвхөн нөгөө нэг им үлднэд нэг юм уу хоёр ширхэг үлдсэн хэсгийг ингээд үлдээчдэг тэрэн дээрээс нэми нэр ч юм уу найрлах ч юм уу те хадгалах хугацаа нь им тодорхойгүй болчихсон им эмүүд бас нэлээд ажиглагддаг л та. Тэгээ би бас сайн нөгөө яг Linux-ийг ингээд талаа хуваагаад нөгөө ганц капсулыг ингээд үлдээсэн байгаа ч тэгээ тэрийг бас яг л харж илаа юм нөгөө энэ хч маань бас хуцаа сайн хардаг ч гэсэн тэр ганц одоо шахамлаас капсул хэллээс бол яг тэр автгаа дээрээс бол яг онсаар харах мэдээл харах боломжгүй л байсан л та гэдэг ч юм уу. Ерөөхдөө бас нийтлэг тохиолддог. Тийм зүйлс нэг. Яг нь надад бол шинэ миний яг өөрийн жишээн дээр авах юм бол би гэртээ жишээ нь яг нэг витамин байсан маха магний B6 байсан тийм тэрийг аваад ууж явж байгаа нэг хоёр өлөө хоёр хавтааг үлдээсэн. Тэгээ тэрийг нөгөө яг энэ ус буцалчны энэ дээр нэг тавиурэд тент хийгээд сүулт ингээд дахиад уух гэдгсэн чинь ингээд уухуд ингээд зөөлдөрцөн байсан байхгүй капсул нь тэгээ уугаагүй л тийм ер нь бол жишээ нь хугацаа дуусаагүй ч гэсэн одоо нөгөө хатгалах орчин нөөрэө одоо хит дулаан ч юм уу эсвэл хит сэрүүн ч гэдэг юм уу тиймэрхүү орчнуудын нөлөөгөөс болоод ялангуяа гэрте байгаа юмнууд болоос хатгалт нөхцөл нь алдагдаад муутчихдаг юм байна да гэд бас бодож ирсэн тий. Энэ бас их чухалтай нөгөө хуурай хэвийн нөхцөл хадгална гэсэн залтай байдаг шүү дээ ихэнх юмнууд маань. Тэгэхээр бас яг тийм чиглэл юм уу эсвэл нарны тусгал хит тусгай эсвэл өндөр градустай байхаар нөгөө эмн агуулдагч байгаа гол үйлчлэгч нэгдэл маань чанараа алдаад яг байх ёстой тун хэмжээндээ байхгүй тэрнээс багасах тохиолдлууд их байдаг. Тэгэхээр тэрэн дээр бас их анхааралтай хандж байх нь зүйтэй. Тий. Тэр одоо бидний өнөөдрийн энэ одоо өрхийн эмийн сан гэж сэдв. Энэ дээр бол одоо яг одоо ингээд саний хоёр айлаар ороод ингээд харснаа дүгнэх юм бол тий. Ер нь бол хүмүүс ууж байгаа юмаа бол нэгт одоо дутуу орхисон имэ ч юм уу хүмүүс бол хадгалчд юм байна тий хадгалдаг тэгээд саний одоо имнүүдээс ингээд харж байхад бас урдсан сэргийлэх им гэхээсээ илүү яг өвдсөн үед одоо хэрэгэлдэг имнүүд бол илүү төлхөө байна уу та гэж харагдахаараа шүү дээ. Тэгэхээр ер нь манайхан нөгөө антибиотикын ч юм уу имийн зөв зохистой хэрэглээ гэдэг тал дээр бас их анхаарахгүй болвол за эмчэд үзүүлээд эмч нэг жор бичээд өгдөг тий. Тэгээд одоо за 7 хоног угаарай гэж бичээд өгдөг гэсэн нөгөө эмээс 5 хоног уусан чинь шинж тэмдэг нь арилаад өөрт нь идэгц юм шиг мэдрэмж төрөгд ихэлдэг тий. Тэнгүүт нь нөгөө эмээ ухаа болчдөг за би идэгчлээ гэд. Тэгэхэр нөгөө үлдэгдэл юм үлдсэн эмээ нөгөө эмийнхээ хайрцагт нь мэдэн штэ тий хадгалчдаг. Тэгэхэр эргээд яг эмчийн бичсэн зааврын дагуу уухгүй болохоор эргээд нөгөө нэг өвчин маань дахих ч юм уу тийм эртлүүд бас үүсдэг баг. Тэгэхэр энэ талаар бас анхаарах шаардлагатай л. Тэр нь бол эмчилгээгээ дотоо одоо хийж байна л гэсэн үгчд маш ингээнэр үл тэ ард ирдэв. Тэрнээс болж ер нь ихэвчлэн эмнүүд бол бас эмийн санд үлдээд байна уу да гэж бас харж болохоор. Ер нь сүүлийн үед бас хандуулдаг болчихж тий нэг үе бодох юм бол гисэн хэдиж гисэн нийтлэг бас анхаарахгүй л байна нөгөө урьдчилан сэргийлэх юм бэлтгэмлүүд аваад дасгал хөдөлгөөн хийдэг ч юм уу зөө зөвхөн хааллт ч гэдэг юм уу тий тэр бүхнийг ингээд бараад баримтлаад явах юм бол бас өвчин тусах эрсдэл маань буурна. Тэдий ч энэгээр таны би гэр бүлийн эрүүл мэндэд их эргээр нөлөөлн дээрээс нь бас эдийн засгийн ач холбогдолтой гэдгийг бас их тооцож үзэх шаардлагатай байдаг тий. Тий тий. Ер нь бол тий. Одоо бид нар одоо зүгээр инженеэр бодход ч гэсэн би хэрэг эмчилгээгээ дутуу одоо хэрэглээд тэг миний заашны хоолоо одоо үргэлжсэн байлаа тий. Гэтэл би антибиотикоо дутуу зовирн багасчлаа гэдээ дутуу уулаа. Тэрнээсээ болоод нөгөө өвчин маань дахиж одоо сэтэрнэ эсвэл одоо архаг хэлбэрлүү шилждэг ч юм уу тий. Энэ байдал нь өөрөө дахиад одоо би шинэ нэг 20 сая төгрөгийн эмчилгээ хийлгээд одоо тухайн үедээ ингээ бүрэн гүйцэтгэх боломжтой байсан бол та өнөөдөр эмчилгээгээ бид нар дутуу хийснээр ч гэдэг юм уу
архаг хэлбэрлүү шилжих юм бол тэр бол одоо ойр орхон байнгын одоо тавтамчтай өвдөд тэгээ тэр хэмжээгээр эмчилгээ эмчийн үзлэг те им авах шаардлага маш их болж байна те энэ өөрөөр хэлгээд эдийн засагт бол маш их өндөрл очруулна гэж үзээд тэрүүн бид нар үзсэн одоо хоёр өрхийн одоо жишээ үзсэн байгаа. За энэ дээр ялангуяа залуу гэр бүлийн хувьд бол жилдээ нэг сая орчим төгрөгийг эрүүл мэндийн одоо зардал ялангуяа эмэнд бол зарцуулдаг гэж хэлсэн те. За тэгэд эдийн засагчаас одоо энэ талаар мөн бас өрхийн эмийн хэрэглээ тэр дундаа өрхийн төсөвт одоо хэр их дарамт очруулдаг вэ гэдэг талаар эдийн засагчаас бас тодруулсан байгаа. За энэ бичлэгийг үздцгээе. Ер нь одоо Монгол улс сүүлийн үед ингээд өвчлөлийн байдлыг харах юм бол жил ирэх тусам одоо нэмэгдсэн юм статистик харагдаад. Тэгэхээр энэ тал дээр одоо нөгөө тал дээр яг өрхийн эдийн засаг талаас энэ зардал бас өсөж одоо нэмэгдэж явж байгаа болов уу гэж бид нар бол харж байна. Тийм таны хувьд одоо яг энэ талаар эдийн засаг талаас харуул өрхийн одоо өртөг зардалд одоо хэр их хувийг одоо эрүүл мэндийн зардал эзэлж байгаа бол энэ өрхт одоо хэр их дарамт учруулж байгаа гэж. Яг хоо за ер нь яг Монголчууд өөрөө нөгөө эрс тус тис уур амьсгалтай жилийн дөрөв үйлдэлтэй. Тэгэхээр ер нь яг одоо сүүлийн үед би зүгээр ингээд жижиг хуваарь ингээд судалгаа хийгээд үзэхэд бол ялангуяа одоо 11 сараас 3 сарын хооронд бол одоо хүүхдүүдтэй хүмүүсийн хувьд бол ер нь өвчлөлт одоо эрс нэмэгдэв. Ер нь бол хүүхдүүд илүү ер нь бол хүмүүсийн өвчлөл эрс нэмэгдэж байгаа тийм байдал харагдаж байна л да. Тэгээ Монгол улс маань өөрөө бол 500 мянган одоо 16-аас доош насны хүүхдүүд байдаг. Тэгэхээр тэр болгоны цаана бас одоо тодорхой хэмжээний өвчлөл бас байна гэж ер нь бол ханиад ч юм уу тийм их өвчнүүд бол байна гэж л харж болохоор. За тэгээд ер нь бол өрхийн одоо улсын бол өрхийн дундаж орлого бол сая 300 мянга гэж байгаа. А гэтэл яг ингээд бас нэг жижигхэн фейсбુક дээр ингэ судалгаа хийгээд үзэхэд ер нь бол дунджаар бол одоо өрх гэрүүд бол одоо 2 хүүхдтэй юм уу 3 хүүхдтэй айл байлаа гэхдээ дунджаар нэг 140-150 мянган төгрөний ер нь бол эмд одоо зарцуу зөвхөн эмд одоо ингэ зарцууж байна. Тэр нь бол сардаа гэсэн үг. Тийм сардаа гаргаж байгаа. Сардаа тоххой тийм. Одоо яг тэр нэг өвчлийн одоо 11 сараас 3 сарын хооронд бол тийм зарлууд бол гарч ирж байгаа юм л та. Тэгээ бодохоор энэ бол өөрөө тухайн өрхийнхэн бол бараг төсвийнх нь одоо олж байгаа орлогын бараг нийт 10% нь бол болчихж байгаа. Тэгээ энэ бол өөрөө бас нэлээд өндөр үзүүлэлт гэж ер нь хэлж болохоор харагдаж байгаа юм л та. Тэгэхээр яг эндээс зүгээр харж байгаа бол одоо жишээ нь би өөрөө одоо яг санхүүчний хувьд гэдэг юм уу ер нь бол илүү нөө яг юу санхүү талаас нь одоо илүү ярих юм бол за энэ өвчлөгийг бол ер нь аль хор бид нар урчлан сэргийлэх нь ер нь хамгийн зардал багтай байгаад байгаа байхгүй хүүхд өвднө гэдэг чинь зөвхөн одоо хүүхд өвдөд им аваад болчихгүй ба мэдээж зэрэг чинь цаана одоо сургууль цэцэрлэгт явж байгаа тэрнээс нь завсардах байна за тийм бол тэр хүүхдийг цаана одоо хин харах уу за тэгээд одоо нөгөө ээж аав нь одоо ээж нь ч юм аав нь харлаа гэж бодоход тэр чинь цаана өөрөө бас тухайн улсынхаа одоо өрх гэрийнхээ одоо орлогод нь нөлөөлж байгаа тийм мэдээж чөлөө авах шаардлагатай болно эсвэл одоо өөр ажиллаа таслах шаардлагатай болно магадгүй одоо аль нэг нь одоо гэртээ одоо үлдэх тийм шаардлага ер нь бол гарна тийм тэгэхээр тэнд чинь өөрөө бас нөгөө цаана бас эдийн засгийн үр ашиг бас цаана бас явж яадаг тэгэхээр энэ утгаараа бол одоо зөвхөн тэр нэг 150 сая төгрөг бол одоо хязгаарлагдахгүй зардал бол одоо тухайн гэр бүлд бол гарч ирнэ гэж ер нь ойлгож болохоор байна. За тэгээд ирэхээр ер нь ингээд ер нь альва асуудлыг бол ер нь хамгийн түрүүнд урьдчилан сэргийлэх нь ер нь хамгийн зөв байдаг. Тэр нь бол илүү зардал багтаач бас байдаг тийм. А магадгүй одоо бид нар сард одоо 150 сая төгрөг эмн дурж байгаа л урьдчилан сэргийлэх одоо тарилах ч юм уу тийм вакцины хийлгэснээр тэр бол яг би одоо шинэ өөрийнхөө хоёр хүүхдээр бол шинэ интермедиэр ихэд бол сар нэг удаа ихэд бол 37 сая төгрөг инжлөө тийм вакцины хийлгэжсэн багхгүй. Тэгээд энэ жил бол ингээд ямарсан харж байгаад бол харьцангуй өвдөлт бол одоо ер нь бол бага. Ер нь бол нэлээд бага ер нь бол байна л та одоо өнгөрсөн жилд уржилж байгаатай харьцуулахад бол тэгэхээр ер нь ингээд тиймэрхүү байдлаар урьдчилан сэргийлэх арга хэмжээ авал ер нь их зүгээр юм байна гэсэн тийм юу байдал харагдаж байгаа байхгүй. Тэгээд тэр дээрэс нь бол одоо Монгол дос одоо хэд хэдэн даатгалын компанид бол ер нь эрүүл мэндийн даатгал гэдэг зүйлийг бол одоо санал тийм бүтээгдэхүүнийг бол санал болгож байгаа. За дунджаар залуу хүмүүс бол нэг дунджаар нэг 30 сая төгрөгийн одоо сарын одоо 30 сая төгрөгийн тийм даатгалын бүтээгдэхүүнийг санал болгож байгаа. Жохон одоо нэг ахмиг настай нэг 40-50-50-аас дээш насны хүмүүс бол нэг ойролцоогоор нэг за мэдээж явах хүн болгон дээр өөр өвчний түүхээс шалтгаалаад арай өөр арга нэгтэй нэг дунджаар нэг 50 сая төгрөгийн зардал бол гарч байгаа хгүй. Энэ бол мэдээж нэг Монгол улсын нийгмийн даатгал дээр нэмээд бол одоо өөр юм гэсэн бас хэрвээ хувийн одоо эмнэлгэр үйлчлэл шаардлагатай зам бас өөр бас эмчилгээ хийх шаардлагатай хүмүүст бол тиймэрхүү даатгал байх юм бол тэр нь одоо урьдчилан сэргийлэх бас их их одоо бүтээгдэхүүнд бол урьдчилан сэргийлэх одоо
үзлгүүд бас орчих явж байдаг. Тэгэхээр жилдээ нэг удаа ингээд бие ингээд урчин сэргийлэх үзлгээр ороод яваад байдаг чинь тухайн хонд одоо иргэдүүд ямар эрсдэл бий болж болох вэ? Тэрэнд одоо яаж бэлтэх вэ гэдэг нь бас хараад явчих тийм боломжтой. Тэгэхээр одоо мэдээж үгдээ ямар өвчин гарахыг юу гэх бол бид нар хинч мэдэхгүй шүү дээ. А тэгвэл ямар ч бас урчсан байдлаар сэргийлэх байдлаар одоо даатгалтай байх. За өөрөөс нь дээрэс нь бас нөгөө вакцинд хамрагдах. За тийм байдлаар бол одоо эдийн засгийн талаас нь ямар ч бас ингэ нэг бол тодорхой хэмжээр бол зардлын бас бууруулах тийм боломжууд бол байгаа та. А саний одоо таны зөвлөгөөр ерөнхийдөө бол бид дүгнэх юм бол урчсан сэргийлт бол өөрөө эрүүл мэндийн хүртэл зардлыг бууруулах хамгийн одоо гол хүчин зүйл юм а гэж харч болохоор байна тийм. Тэгэхээр өнөөдрийн сэдвийн хувьд бол бид нар өрхийн эмийн сан гэсэн сэдвээр ярилцаж байгаа. Тэгэхээр өрхийн эмийн сангийн хувьд бол яг энэ урдсан сэргилттэй холбох юм бол таны хувьд одоо ямар зөвлөгөө эдийн засаг талаас ялангуяа холбож өгвөл ямар зөвлөгөө өгөх вэ? Тэр урдсан сэргилэх гэдэг дээр одоо зүгээр нэмээ жоохон тайлбар хийх тул магадгүй бид нар одоо нэг урдсан үзлэгт орч байгаа тийм. Тэгээ магадгүй одоо жил хавар намар яг одоо нөгөө юу солигддаг үеэр ч юм уу тийм бас нэг витамин нэмэлт бүтээгдэхүүн хэрэглээд тэгээд дээрс нас одоо хооллолт, жин гэдгийгээд бусад зүйл дээр анхаарал тавих юм бол энэ нөрөө урт хугацаанд бол илүү одоо үр дүнтэй одоо хамгаалалт байх болол гэж бол эрүүл мэндийн хамгаалалт тийм аргууд байх болол гэж. Аа, эдийн засгийн хувьд бол илүү үр өгөөч та аргууд бол. Аа, урдсан сэргийлэх юм аргууд бол юм. Ер нь бол яг эдийн засаг хүн хувь хүнийг нөгөө нэг эдийн засгаар хохироод одоо гурван том хүчин зүйл байна гэж үзэж байгаа юм л да. За тэр нь юу гэхээр одоо нэгдүгээр гэр бүлийн тогтвортой байдал. За хоёрдугаар эрүүл мэнд, за гуравдугаар ямар нэгэн дон тэр тийм юу байдаг вэхгүй судалгаа байдаг вэхгүй. А тэгэхээр энэ гурвын одоо мэдээж эдийн эрүүл мэнд гэдэг бол өнөөдөр ярьж байгаа хэдэн байна бол маш том сэдв. Тэгэхээр энийг бол айлхаар одоо уучслан одоо хамгаалах нь л одоо хамгийн зөв. Одоо одоонс эхлээд хамгаалаад одоонс эхлээд эрүүл амьдралын хэв маягтай болоод явах нь л хамгийн зөв юм болж байгаа юм л та. Тэгэхээр эдийн засгийнхаа яриг дүгнэлт хэлэх юм бол эдийн засгч бол өвчнөөс урчин сэргийлэх нь өөрөө өрхийн одоо эрүүл мэнд бол өвчлөл зарцуулах зардлыг бол үлэн чимжээгээр бууруулах боломжтой. Тэр дундаа та даатгал одоо хамрагдаад урдсан сэргийлэх үзлэгт хамрагдаад явах нь өөрөө эрслийн мөн давхар бууруулж өгнө гэсэн зөвлөмжийг бол өгж байгаа юм байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монс Эмийн үйлдвэр. За бид нар сая энэ эдийн засгийн яриаг бол үзлээ. За тэгээд эдийн засгийн хувьд бол ер нь бол урдсан сэргийлт бол хамгийн чухал. Урдсан сэргийлэх нь өөрөө бидний одоо өрхийн төсөвт одоо тулгарч байгаа тий. Тэр эрүүл мэндийн зардлыг бол бууруулах боломжтой гэж хэлсэн байна тий. Тэгээд би бол энэ тал дээр бол санал нэг байна. За тэгээд өнөөдрийн сэдэв бол өөрөө өрхийн эмийн сан гэсэн сэдэв байгаа. Энэ талаар мөн ярилцахаар студидтэй сансар хууйг эмзүүчиг бол зочноор урьсан байна. За сайн байна уу та. Танд өнөөдөр мэдээ хүргэе. Аха. Өрхийн эмийн сантай танилцлаа л та. Тэгээ одоо ямар хуу эмнүүд байна? Ерөөхдөө ямар төрлийн эмүүд зохилж байна ч гэдэг юм уу ийм мэдээлэл цуглуулах зорилготой явсан. Тэгэхэд миний ачгласнаар бол ер нь яг хүүхдүүдэд голтуу ханад томны үйд уух юм бэлтгэмлүүд. За настай хүмүүст бол даралт буруулах зүрх суцны өвчлийг өвчлийн үед хэрэгэлдэг юмуд бас түгээмэл байдаг юм уу та гэсэн юм зүйл анзаарагдсан. Тэгэхээр одоо бас яг нарийн анзаараад байхаар яг энэ эмийн санд нэг юм антибиотикууд үлдэгдэлтэй нөгөө ууж байгаад одоо шинж тэмдгийн дарагдахаар үлдээсэн юм ач гэдэг юм уу аль эсвэл нэг эмийн жорын дагуу болоход нэг юм сондгороод үлддэг штэ тийм юмуд яг ханагаар уусан ч гэсэн гих жишээгээр ингээ үлдсэн эмүүд бас байна л та. Тэгэхээр энтэй холбоотой бас эмийн цогцтой хэрэглээ нэг талаар. Тэгэхээр өрх булган бол яг өөрсдийн гэсэн өрхийн эмийн сантай байдаг. Тухайн өрхийн айл өрхөд ер нь өрхийн эмийн сан байх мань өөрөө бол тухайн эмүүдийг бол зүгээр хадгалах гэж манайх ойлгоод. Гэтэл өрхийн эмийн сан байхын гол утга учир мань бол тухайн өрх гэр бүлийг өрхийн гişүүдийг бол тухайн өвчлөлөөс урьдчилан сэргийлэх зорилттой дараа ийм хэрэгслүүдийг, эмийн бэлтгэмлүүдийг бол ойролцоо анхан шатны хэрэглээтэй тийм эмийн бэлтгэмлүүдийг бол байлгаж явах хэрэгтэй тийм. Тэрэн дээр нь бол одоо юу гэдгийг хөвөн байна, бинт байж гэн амьдлын анхан шатны тусламжийг үзүүлэх хэрэгслүүд. Дээрээс нь одоо ханиуд томны үед бол урьдчилан сэргийлэх зорилгоор хэрэглэгддэг ам зайлах бэлтгэмлүүд ч гэдэг юм тийм. Хагар ариутгач төр спирт бэлтгэмлүүд харуулчихна. За ханиуд томны үед нөгөө халуун бууруулах үйлчлэгээтэй зарим нэг эмийн бэлтгэмлүүдийг хүчлэнгээр ойр зур юмнуудыг бол байлгах.
Гэтэл манайх нэг өрхийн эмийн сангатаа бол яадаг вэ гэхээр нөгөө эмчээс бичээд өгсөн жорын дагуу хэрэгэлсэн бичээд өгсөн эмийн бэлтгэлүүдийг эмийн сангаас очиод эмзүүчийн заавар зөвлөгөөгөөр хэрэглээд яг нь таны сайн хэлдгээр эмчилгээгээ бол бүрэн гүйцэтгэх хэрэглэхгүй бүрэн тунгаараа авч чадахгүйгээр эмчилгээгээ дундаас нь орхисноос болоод нөгөө эмийн бэлтгэлүүд нь нэмдэнэ үлдэгдэл гараад тэр үлдэгдэл бэлтгэлүүдээ ингээд манайхан хадгалаад эхлэхээр хэрэглэж дуусахгүйгээр хадгалчихдаг. Тэр маань бол яг гэхээр буцаад нөгөө нэг эмийн өвчин маань бол дахих тийм мандлахтай болоод эхэлдэг. Нэгдүгээр, хоёрдугаар тэрнээсээ болоод дахиад нөгөө энэ эмийн бэлтгэл нь бол үлчдэг юм байна гэдэг ойлголттой болоод өөрөө дур мэдэж эмийн сангаас ч юм эмзэгчийн зөвлөгөөгөөр эмчд тандахгүйгээр өөр эмийн бэлтгэл авч хэрэглэдэг нь бол энэ өрхийн эмийн санд ингэж эм маш ихээр ингэж хоригдлагддаг талбартай бол өдрч. Тэгэхээр манайхан бас яг түгээмэл ажиглагддаг тийм үе яг эмчийн жороор бичиж өгснэйг ууч дуусгалгүй яг нэг шинж тэмдгэн дарагдангууд үлтэйчдэг. Тэгэд энэ нь ямар хор уршигтай байдаг талаар та манай үзэгчдэд сайн тайлбарлаа. Ер нь эм гэдэг маань бол өөрөө маш их тийм онцгой бараа үтэхтгэм хэж байгаа. Энийг бол эм эм бэлтгэлүүдийг хадгалах нөхцөл гэдэг бол өөрөө маш тийм өндөр стандартын шаардлага гэсэн нөхцөлд бол эмийн бэлтгэлүүдийг хадгалах хэрэгтэй байж таа. Гэтэл мандах нөө өрхийн эмийн сан гэдэг нь бол өөрөө яг нөгөө эмийн бэлтгэлүүдийг хадгалдаг стандартын шаардлагад нь бол нийцдэг учраас тухайн эмийн бэлтгэлүүдийн хүний бие махбодд үзүүлж байгаа үйлчлэгэнд нөлөөлдөг гол үндсэн хүчин зүйл бол ерөөсөө хадгалалтын горим биш. Хадгалалтын горим алдагдснаас болоод тухайн нөгөө эмийн бэлтгэлүүдийн маань эмийн хэлбэр дотор агуулгаж байгаа эмийн бодисын маань үндсэн үйлчлэгч бодисын маань но идэх нь сулрдаг ч гэдэг үйлчлэгээг үзүүлэхгүй идэхгүй болдог юм. Одоо сөрөг талтай гэж. Дээрээс нь одоо яг юу гэдгийг нөгөө манайха ярьдагч амчиотик дасал болдог гэдэг чи юм уу те. Тэгээ бах тунгаар хэрэглээ гүцэд нөгөө дарахгүй болох. Тийм яг л тухайн үед нөө эмчийнхээ бичиж өгсөн тунгаар хонгоцож өгсөн цагт нь тухайн уух ёстой хугацаанд нь хоногтонд аруулж уугаагүйгээс болоод нөгөө бэлтгэлүүдийн маань дахиж хэрэглэхэд нөгөө бэлтгэлдээ дасал үүсдэг гэдэг юм уу юм. Тэгэхээр манайха одоо нэг өглөө унтчихагаал босгороо хитэн загч ус тийм босгороо нэг уучаал өдөр хоолны дараа гэсэн гэл ажилтай завгүй гүйж агаал хитэн загч чоолоо иддгийг нэг 12 иддэх хэвээр бол 12 өнгөрөөж одоо эмээ авах уух хэвээр байтал 2 3 гэж эмээ удаг ч юм уу тий орой бүр сунгаал орой унтхыхаа өмнө гэдэг юм уу нөгөө цагийнхаа зайг бас их анзаардггүй тий бас тэр тал ажиглагдаад багш шүү гэдгийг. Тий энэ нь ер нь бол энэ эм уух хугацаа гэдэг имийг тохируулахын тулд бол гэхдээ эм болгоныг бүх эмүүдийг өдөрт 3 удаа ч гэдэг юм уу 4 удаа ч гэдэг юм уу ууна гэдэг ойлголт бол байж болохгүй л дээ. Энэ маань юунаас болоод гэдэг нь нөгөө эмийн бэлтгэлийн хүний бие махбодд ороод хөдлөл зүй, фармакогенетикийн хүчин зүйлүүд нь шимэгдэлт, тархалт, одоо метаболизм, биеэс ялгарх хугацаа гэдэг энэ бүх болгоны эмүүдийн чинь хүчин зүйлүүдийг бүх эмийн бэлтгэлүүд дээр шинжилгээгээ тогтоогдсны үндсэн дээрээс тухайн энэ эмийн бэлтгэлийг энэ эмийн бодисыг тедэн цагийн хугацаатаа ингэж хэрэглэнэ гэдэг. Хамгийн гол нь тэрээс тедэн цагийн хугацаатайгээ цагаал барих нь хамгийн гол тий. Тэгэхээр нөө манайхан доо нэг өдөрт 3 удаа хэрэглэнэ гэдэг хэрэг нөгөө босоод нэг уучдаг өглөө өдөр орой л гэсэн ойлголт. Гэтэл нөгөөх маань 8 цагийн зайтай гэдэг бол 24 цагийг 8 цагт уухаар биш яг тедэн цаг тедэн цагт уух ёстой гэдгийг нь бол мэдэхгүйгээр өглөө уух ёстой өдөр уух ёстой орой уух ёстой гэсэн юм ойлголт. Тэр энэ дээр нэг ийм асуудалас байгаад байгаа. Одоо нэг хүмүүсийн хувьд бол эмээ одоо ялангуяа хүүхдүүдэд те одоо ээж нэр эмээг өгөхөд нөгөө уухад хэлбраа гэдэг ингээд нухаад нунтаглаад ингээд өгчдөг тийм үү. Ялангуяа шахмал эмчэд гэмүү. Эсвэл зарим капсул эмээг бас ингээд капсулаас нь гаргаад ингээд өгдөг. Эсвэл заримдаа одоо юу хин ингээд сүүтэй цай ч гэдэг юм уу, жуус, кофетай ч гэдэг юм уу. Хүмүүс эмээ ингээд ер нь их тэр юутай хамт ууж ийн гэдгийг нэг анзаарахгүйгээр те шингийн юм л бол хойноос нь даруулад уучдаг гэх. Тийм даруулад ингээ уугаад байдаг бас. Иймэрхүү иймэрхүү тохиолдлууд байдаг л да. Энэ талаар та одоо яг нухаж уух нь ямар эрсдэлтэй энэ ч гэдэг юм уу? Кофе сүүтэй хамт уухаар ямар эрсдэлтэй байдаг вэ гэдэг талаас нь та бас эмзүүчийн хувьд бол бас нэг тайлбар өгч юм тал дээр. За ер нь дотор ууж хэрэглэхэд зориулагдсан хатуу эмийн хэлбэр бай нуга шахмал эмийн хэлбэр капсул эмийн хэлбэрүүд маань бол бусад эмийн хэлбэрүүдээс судах юм бол хэрэглийн дараа илүү онцлогтой байдаг л даа. Энэ маань болохоор ихэнх ууж хэрэглэж байгаа эмийн бэлтгэлүүд маань бол хотоодны нөгөө хүчлэлэг орчинд очиж уусалт задралт нь явагддаг гэж.
Тэгэхээр зарим эмийн бэлтгэлүүд бол нь хотоодны хүчлэг орчин задраад идэвх нь сулардаг ч гэдэг юм уу, шимэгдэлт нь багасдаг ийм тохиолдлууд байдаг учраас энэ шахмал эмийн хэлбэр болон хавсал эмийн хэлбэрүүд дээр бол тэр хотоодны хүчлэг орчинд уус задрахаас нь хамгаалсан тусгай бүрхүүл тавьж өгч идэг. Тэгээд хотоодны хүчлэг орчин задрахгүйгээр нарийн гидсэнд очиод шүлтлэг орчин задардаг ч гэдэг юм. Тусгай юм уусалтыг нь шимэгдэлтийг нь зохицуулаад өгч гэсэн мэддэг хөн шахмал юм болон хавсал юм дээр. Гэтэл манайхны хэрэглээ бол шахмал имийг бол маш ихэр нунтгалж, тэр нундаа бол бага насны хүүхдүүдэд шахмал имийг таллаж, нунтгалж, энэ маань болохоор эмчийн бичиж өгсөн жорон дээр хүүхдэд зориулсан имийн хэлбэр маань бол хүүхдэд зориулсан хэлбэрээр нь бичээд өгсөн байтал манайхан эцэг эхчүүд яг тэгэхээр имийн сангаас ороод олд цэгтэй ч гэдэг мөн юмдтайг нь бодоод том хүний тунгаар имийг маш ихээр аваад тэрийгэ таллаж хуваагаад нухаж өгнө гэсэн ойлголттой. Гэтэл энэ маань бол өөрөө яг нөгөө таллаад нухаж өгж гэнэ гэдэг маань хүүхдэд зориулсан тунгийн юм дээр бол алдагдал гардаг. Тэмчилгээний үр дүн бол эсрэгээр нь нөлөөлдөг юм онцлог. Тэгээд шахмал капсултай имийн хэлбэрүүд маань ингээд шахмлыг нухаад капсулыг капсулаас нь гаргаад ингээ хэрглээд тэхөр нөгөө нарийн гидсэнд очиж хүч шүлтлэг орчин задрах хэвээр имийн бэлтгэлүүд маань замдаа одоодны нөгөө хүчлэг орчин задраад идэвхээ алддаг гэдэг юм. Ийм сөрөг далууд бол маш ихээр ажиглагддаг тий. Тэгэхээр энэ дээр бас их анхааралтай хандах нь. Тий. Тэгэхээр машингээр дүгнэх юм бол бид нар хүүхдэд хүүхдийн тунгийн томонд тохирсон тунгийн тохирсон цагт нь хэрэгжилж явах хэвээр байна. Эхлээний үр дүнд бол маш ирэм нөлөөтэй. Тэгэхээр энийг бас нэ бид нар эдийн засаг талаас ярих юм бол энэ өөрөө цаашаа өвчин маань архагшихгүй байх те богино хугацаанд үр дүнтэй идэх гэдэг ч юм уу ийм нөхцөл байдлуудыг бас одоо имийн зөв хэрэглээ маань өөрөө дагуулж байгаа учраас өрхийн эдийн засаг тулгарх одоо имийн зардлыг бууруулах бас нэг хүчин зүйл бол имийн зөв хэрэглээ. Тэгээд дээрэс нөгөө нэг имийг даруулж хэрэглэх шингэний сарайсан дий. Тэрнэр бол ихэнх хэцэгчүүд гэрийн нөхцөлд ингээд эм хэлдэг хэрэглэхэд аль өөртөө ойрхон байгаа ч гэдэг юм. Эсвэл нөгөө хүүхдэд эм хэрэглэхэд нөгөө эвгүй амтыг нь засах зорилгоор нөгөө чихэртэй хийж одоо хийж өссөн ундаа ч гэдэг юм. Үжүүсээр даруулж өгөх. Харин л чи миний харж байгаасаар бол сүүгээр даруулж угаад байдаг. Тэгээ энэ болгом нь бол одоо жишээ нь ургамлын гаралтай нөгөө жимс жимсгнээс тэр дундаа нөгөө витамин C-ийн өндөр агуулмжтай тийм жилдэг органик хүчлийн нөлөөтэй тийм шүүслэг шүүсүүдийг хэр урам хэрэглэх юм бол тухайн эмийн бэлтгэлүүдийнх нь шимэгдэлтийг нь багасгаад өгчтэй. Тэгэхээр нөгөө цаашаа эмийн эмчилгээний маань эмийн бодисын маань эмчилгээний үр дүн бас их сулрах. Тэгэхээр ерөөсөө л эмийг даруулж хэрэглэх хамгийн тохиромжтой юм бол ерөөсөө л усаар даруулж явах гэсэн. За тэгэхээр манайханд бас нэг юм ойлголт өгдөг шүү дээ те. Гадны эм бол чанартай татаадтай үйлдвэрлж байгаа эмийн чанар ота гадныхыг гүцэхгүй ч гэдэг юм уу. Иймэрхүү бас мэдээллүүд байдаг тий. Тэгэхээр манай оронд жишээлбэл ийм үйлдвэрлж байгаа хідэн эмийн үйлдвэрч юм уу тий байдаг вэ? Тэдгэрийн талаарх мэдээллийг бас та бидэнд өгөөч. Ерөнхийдөө эмийн бэлтгэлийн маань чанартай эм үйлдвэрлэл үйлдвэрлэнэ гэдэг маань бол нэгдүгээрт бол мэдээж өндөр чанарын шаардлага хангасан сэржлийн зэрэг өндөртөө түүхийд байх гэсэн. За нөгөө талаас бол тухайн эмийн бэлтгэлийг үйлдвэрлэж байгаа орчин бол маш их одоо өндөр шаардлага хангасан тийм орчин техник доног төхөөрөмжийн төлөвчтэйгээр нь эмийн бэлтгэлийг үйлдвэрлэх хэрэгтэй. За нэг үе бодох юм бол манайханд бол манай оронд бол сүүлийн үед одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагас олж байгаа GMP-ийн шаардлагыг хангасан одоо эмийн үйлдвэрүүд бол манайд бол нэлээдгүй гэхээр нэгдсэн. Тарилгын эмийн хэлбэр ч гэдэг юм уу одоо бас одоо тусан шингэний үйлдвэрүүд байж байгаа хатуу эми шахмал мөгавсл эми үйлдвэрүүд гэдэг маань бол бүгдээрээ GMP-ийн шаардлага хангасан эми үйлдвэрүүд бол хатцсангүй ихээр нэгдэж байгаа учраас одоо юу гэдэг юм манай дотооддоо үйлдвэрлж байгаа эми бэлтгэлүүд бол чанар муутай гаднаас орж ирж байгаа эми бэлтгэлүүд бол хатцсангүй чанар өндөртэй гэдэг ойлголт бол тийм байж одоогор бол тийм ойлголт бол байж болохгүй гэж бодож байгаа. За нэг талаас нөгөө талаас бол ингээд дэлхийн нийт одоо юм GMP-ийн шаардлага хангасан ийм өндөр стандартын шаардлага хангасан үйлдвэрүүд маань ингээд дотооддоо байгуулагдаад ирэхэд бол манайх гаднаас зөвхөн нөгөө эмийн бэлтгэлүүдийг импортлж хэрэглэх биш тийм үү гуцаагаад өөрөөсөө зөвлөөд экспортлдог юм болох үд таалга бол нэлттэй болж байна гэсэн үг байна тийм. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монс эмийн үйлдвэр. Та үзэгчтэй анхааруулж хэлэхэд одоо
сүүл чинээр дэгдэж байгаа коронавирусын халдвар бол маш одоо тархалт бол өндөртэй байгаа гэсэн мэдээлэлүүд бол өдөр тутам гарч байна. За тэгэхээр коронавирусээс одоо хамгаалах бидний одоо хийж чадах хамгийн энгийн зөвлөмж бол та амны хаалтаа тогтмол зүүх хэрэгтэй. Гадуур олон нийтийн газар арилгахаар гарахгүй байх хэрэгтэй. Тэгээ халдвар гарсан бүс нутаг болон орон ус орон руу зорчихгүй байхыг зөвлөж байна. Мөн гараа тогтмол ариутгаж угааж хэрэгтэй гэсэн зөвлөмжийг Ирлэндийн амнаас хүргэж байна. Тэгэхээр манай ард иргэдч бас энэ тал дээр их анхаарлаа хандуулж байгаа шиг байна. Ер нь гадуур эмийн сангуудаар амны хаалт, гар ариутгагч бол спиртийн суртаа ам зайлагч, за үндэсний үйлдвэрүүдийн манд зарим нэг спиртэн ханд, за салимонч гэдэг юм уу тийм гэх мэтчлэн ийм бэлтгэлүүд бас эрэлт хэрэгцээ өндөртэй байгаа гэсэн сураг сонссон. Тэгэхээр бас ард иргэд маань ч гэсэн өөрсдийнхөө эрүүл мэндийг ботоод бас урчин сэргийлэлт бас авч байгаа юм байна гэсэн ойлголтыг бас авлаа л даа бити. За өнөөдрийн бидний ярилцсан сэдв маань л өрхийн эмийн сан гэсэн сэдв байлаа. Зочин болон зочин хөтлөгчдөө маш их баярлалаа. За эрүүл мэндэ эрхэмлэгч, үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Баяртай.